За энэ төвлөрлийг сааруулах хөдөөгийн хөгжлийг дэмжих тал дээр яг юу хийх гэж байна? Монголчууд бол одоо ингээд нийт газар нутгийнхаа 0.3% дээр хүн амынхын 50% суудсан. Энэ дөрвөн уулынхаа дунд одоо ингээд усны бохирдолтой, хөрсний бохирдолтой, түгжрэлттэй, стресстэй ингээд газар хөдлөлтийн эвгүй бүсэд ингээд амьдарч байна л да. Тэгвэл хөдөөгийн хөгжлийг дэмжих тал дээр жоохон анхаарал тавихгүй бол энэ зах газар хязгаар эзгүүдлээ. Цалин мөнгөнд ч хүрэхгүй, тэтгэр тэтгэмжинд ч хүрэхгүй юм. Тэгээд дээрэс нь одоо энэ зах хязгаарт чи одоо бензин тосны үн одоо Улаанбаатар хотоос 400-аас 700 төгрөгөөр илүү болцсон. Юмны үн одоо тэнд 2 дахин илүү болцсон. Ингээд одоо тэнд чинь амьдрах хүн одоо үлдэхгүй нэ. Бүгд одоо төв рүү нүгэд эсвэл одоо гадаад гараад ингээд алга болох. Тэгэхээр энэ зах хязгаараа хөгжүүлэх одоо ямархуу бодлого барих. Энэ нөгөө өмнө хэрэгжүүлж ирсэн говийн нэмэгдэл, бүсийн нэмэгдэл гэдэг юмнуудыг энэ дээр ингээд ялгууртаа тогтоох уу үгүй юу? Тэгжиж одоо нутгаа бүтэн байлгах юм бодох уу үгүй юу? Нэгдэх асуудал. Хоёр дахь нь энэ бүсчилсэн хөгжлийн бодлого гэдэг имийг явуулахгүй одоо ямар тийм бодлого барих вэ? Одоо жишээлхэд баруун бүс гэхэд нэг аймагт нь одоо аршины үйлдвэр, нөгөө аймагт нь одоо ноосноол ургах үйлдвэр, нэгэнд нь махны үйлдвэр, нөгөөтөкт нь одоо үлэнгийн үйлдвэрч гэдэг юм уу. Нөгөөтөкт нь одоо толгой ширний үйлдвэрч гэдэг юм уу. Ийм байдлаар бүсчилж байгуулж болох уу болохгүй юу? Тэгэхгүй бол одоо эн чи одоо ингээд нөгөө малын гаралтай бүтээгт хүн чинь жалгын нэг хаягдаад дуусах нэ. Амны гişгэг өвөөд дуусах нэ. Энийг бид нар анхаарч ингэж хийхгүй болохгүй нэ. Тэгээ энэ битүү цэвэрлэх байгаламж технологиудыг нутгшуулах тал дээр одоо ямар арга хэмжээ авах вэ? Дархны одоо аршины үйлдвэрээр хичнээн чижил болов. Энэ харьгаг яриад хичнээн чижил болов. Энийг нэг бодлогын өөрчлөлт гэж баруун зүүн төвийн бүсийн гэж ингэж ангилахгүй бол энэ ч одоо болох байл. Мал сүргмэн өсөд өгдөг бид нар малын гаралтай түүхээ идэг ашиглаж чаддаг. За энэ бүс нутгуудын хөгжилтэй холбоотой энэ бүсийн нэмэгдлийн тухай асуудал байдаг. Их хурл дээр их олон чудаа яригдчихэ. Тэгэл одоо яг бодтой байдлаа хэдвүүлээ яри. За баруун аймагчуд гэх юм уу зүүн аймагуд Улаанбаатар хотоос саслагдсан учраас бараа бүтээгдэхүүний үн өндөртэй учраас нэмэгдэл өгөөч ээ гэж хэлдэг. Говийн аймагуд маань бас байгалийн хувьд бол амаргүй. Ирс тэрс амьдрахад их тийм тааламжтай бус учраас бас говийн бүсийн нэмэгдэл өгөөч ээ гэдэг. За бусад аймагуд дээр бас нэг иймэрхүү хүн амын төвлөрлөхтэй утаа ихтэй төгжрлэхтэй учраас бас нэмэгдэл өгөөч ээ гэдэг. Ингээл ярингууд л бид нар ерөөсөө бүс болгонд ямар нэгэн нэмэгдэл өгөх тийм шаардлагатай болчихдог. Тэгэл ярьж байгаа л заа ерөөсөө энэ болиё гээл ингээл болоод ирсэн түүхт. Энэ дахид сэргээд ярингууд бас л асуудал үүсэх болов уу гэж би бодож байна юм болгон гişвэнэ. За дараагийн зөүлгүүл энэ бүсчилсэн хөгжлийн бодлого бол үнэхээр хэрэгтэй бодлого. Тэгээ одоо ингээд өнөөдрийн хүртэл бид нар яваад ирсэн эдийн засгийн бодлогоо үзэхээр таавд боддоо ингээд мах арьс шир энэ бүх зүйл ганцхан замын үдийн бомтор гарна. Бусад бомтор боломжгүй байна. Тэгэхээр бүс нутгийн хөгжлөлүүдийг авчрахын тулд бид нар яах ёстой өгөөл тэр тухайн орон нутаг хажуудлынхаа тэр бүс нутгтай бомттой чөлөөтэй харьцаж худалдаа наймаа хийдэг зам тавь баригдсан ийм байж тэр орон нутгууд ялангуяа Монгол шиг юм өргөн удам нутгтай газар тэр хилийн цаатууд нь бас ингээд өвжил ирсэн байгаа үед тэд нартай харьцах замаар явбал илүү хөгжил их хурдан ирэх болов гэсэн юм бодолтой ийм бодлого бол баримтлаа тэр бомтын шинжилэл за бомт руу явсан замууд зэрэг дэд үтсийн асуудлууд дээр засгийн газар онцгой анхаарал тавиад явж байгаа гэдгийг хэлээ. За аршилны үйлдвэрүүдийн хувьд тэгвэл дархны одоо нэг ийм л юм яваад ирсэн байна. Одоо энэ тэр харьгаа гээд хэлэж байгаа имэлт гэж нэрлэгдэж байгаа. Имэлт ёо имэлт хэрэггүй. Дархан дээр нь барина. Эсвэл дархан хэрэггүй. Имэлт дээр нь байна гэдэг. Ийм л юм яригдээ яваад байдаг. Тэгвэл энэ бодлогын энэ жилийн төлөвлөгөөн дээр бид нар аль нь барь. Аль нь барь. Бивинтэй нь өрсөлдөвл бивинийг нь үгүйсгэж хэрүүл үүсгэхээ хэрэггүй. Аль нь барай л юу вэ? Аль нь дээрэл баригдаг. Монголын 70 сая малтай гэж байгаа. Түүний арьс ширийг
энэ хоёр газрыг боловсруулах болох уу гэж бодож байгаа. Тийм учраас аль аль нь бэрийгдэг шийдвэр байгаа.